Өнгөрсөн парламент, өнгөрсөн одоо хамгийн отгон чуулганаараа бид эмийн түр хорооны нээлттэй сонсголыг сонссон. За, эмийн түр хороог намайг ахалж ажиллаж байхад нэгдмэл ашиг сонирхолтой этгээд гэдэг хуулийн заалтанд 260 гаруй хүний нэрс холбогдож, эдгээр улсууд шийдвэр гаргах түвшинд нөлөөлж оролцсон уу, оролцоогүй юу гэдгийг би бас авилгатай тэмцэх газарт хүлээлгэн өгөж, энийг одоо шалгаж өгөөрэй гэж өгсөн. Хариу аваагүй байгаа. Тэгэхээр энэ асуудал ямар шатанд явж байгаа талаар Таштаабат дарга нэг хариулт өгөөч. Ер нь тэгээд энэ 260 гаруй хүмүүсийн нэрсийг энэ хуулийн заалтаа нь уяад харахлаар ямар нэгэн хамааралгүй олон олон хүмүүс энд орсон. Зөвхөн миний одоо авилгатай тэмцэх газарт өгдөг нь бол эдгээр улсуудын нэр гарсан улсуудыг бас цагаатгах. Энэ бол хамаагүй шүү. Зөвхөн нэгдмэл ашиг сонирхолтой гэдэг хуулийн заалт нь өөрөө их маш их өргөн утгатай байдаг. А харин яг шийдвэр гаргахад хүний эмийн зөвлөлд ажилласан уу, тухайн компаниудын үйл ажиллагааг дэмжсэн үү, тэр шийдвэр гаргахад би ашиг сонирхлын зөрчилтэй гээд тухайн хурлаас өөрөө одоо би энэ санал хураалтанд оролцохгүй энэ гэж хэлж өгч чадсан уу гэдэг асуудлыг л тодруулах гэж би одоо авилгатай тэмцэх газар өгч байсан. Тэгэхээр энэний явц ямар байна вэ? Одоо би бол эмийн түр хороо ажиллаад засгийн газарт бол одоо тогтоол гаргаж 10 хэдэн одоо шийдвэрлэх асуудлуудыг үүрэг даалгавар өгсөн. Өнгөрсөн намрын чуулганаар хэлэлцэх ёстой байсан асуудлаа оруулж ирээгүй. Өнөөдөр бид одоо бас нийгмийн бодлогын байнгын хороогоороо тайлангаа 50 гэдэг шаардлагыг би одоо дөнгөж өчигдөр эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн сайдад бас хэллээ. Тэгэхээр энэ процессыг та нар дэлгэрүүлж хэлж өгөөч. За, Дашдаава дарга хариулт өгье. Чүмбүүрийн гишүүний асуултанд хариулъя. Энэ Монгол Улс засгийн газрын харьяанд агентлаг эмийн зэрэглэл тавих, хяналт тавих ийм агентлаг байгуулагдсан. Энд одоо манай байгууллага чиг үүргийн хүрээнд иргэдээс одоо ирсэн гомдлын дагуу бид бас энд шалгалт хийгээд энэ тодорхой ажлууд зохион байгуулагдсан. Үүний дараа эмийн сонсгол явагдсан. Ингээд ерөнхийдөө бол ер нь энэ эмийн салбар гэдэг маань ерөнхийд энэ нэг бид мэргэжлийн онцлог юм билээ. Ерөөсөө нөгөө нэг сургууль төгссөн, нэг анги төгссөн энэ хүмүүс ер нь тэр салбартаа л ажилладаг, энэ өөр одоо тийм мэргэжлийн боловсон хүчний хувьд бол тодорхой нэг хэсэг бүлэг одоо нэг үеийн хүмүүсийн дунд л энэ асуудлууд явж байдаг юм билээ. Бид ямар ч гэсэн энэ эхнээсээ манай хяналт шалгалтын хэлтэс бол тодорхой одоо нөгөө хамаарал юуг нь үзээд хариунууд нь бол одоо эрүүл мэндийн яам болон ММ-ийн агентлагт бол өгөө явж байгаа даа. Ингэж л хэлэх байна. За, Чимбүрэн гишүүн тодруулж асууя. За, тэгэхээр Таштаабат дарга энэ дээр нэг хэдүүлээ нэг бүр нэг ажил болгож ажилламаар байгаа. Шийдвэр гаргах тэр эмийн хүний эмийн зөвлөлийн хурал болоод аль нэг эмийг хөнгөлөлттэй эмийн жагсаалтанд оруулах гэж байгаа бол би энэ компанид хамааралтай учраас би одоо санал өгөхгүй гэдэг ийм соёлыг сургах энэ ажил дээр хэдүүлээ бас ажиллаж. Энэ ашиг сонирхлын зөрчлөө илэрхийлээд тэгээ гарын үсэг зурж байгаа шүү дээ энэ хуралд энэ тэр орохдоо. Тэгэхдээ бүр зориудаар тэр өөрийнхөө компанийнхаа бүтээгдэхүүнүүдийг ажиллаж байсан компанийнхаа бүтээгдэхүүнүүдийг улаан цайм дэмжиж орсон ийм тохиолдлууд бол одоо эмийн түр хорооны тэр нотлох баримт дотор бол орсон. А харин энд ямар ч хамааралгүй хэрнээ нөгөө нэгдмэл ашиг сонирхол гэдэг утгаараа ямар нэгэн одоо ашиг сонирхол байхгүй ч гэсэн нэр нь холбогдоод тэрэнд эмзэглэсэн олон олон бас эрүүл мэндийн салбарын ажилтнууд байгаа. Тэгэхээр энийг нэг ус юугаар нь сүүгээр нь ялгаа тавьчмаар байгаа. Энэ дээр та нэг анхаарч ажиллаарай гэж хүсье.